Сайн байцгаана уу? Сайхан амсгаа уу? Өглөөнийхөө дасгалыг хамтдаа хийцгээе. За, хөлөө салгаад амсгал авлаа тийшээ. Гарнаасаа бариад сайхан хажуудаа сунаад өг. Далаа. Маш сайн амсгалаа гаргаад нөгөө тал руугаа. Хоёр. Гурав. Маш сайн. За, гараа тушаандаа биеэр эргүүлээд амсгал аваад гидлээ. Солиллаа. Нөгөө тал руугаа. Амсгал аваад тийшээ. Хоёр. Маш сайн. За, тийшээ сунаад өг. Нуруу, гар, чэрж тийшээ тэмүүлээд соллоо. За, бүгдээрээ өнөөдөр хөвлийн дасгал хийцгээе. Матрасан дээрээ доош хараад гараараа сайн толоод өгөөрэй. За, бие эгцлээд шулуун болголоо. Хөлөө урагшаа, нэг нэгээр нь ээлжлээд нугаллаа. Нэг, хоёр, үлмийгээрээ сайн толоод өгөөрэй. Гурав, дөрөв, хөлөө өрлөгөө татаад сайн бариад өг. Сайн байна. Зургаан, далаа, нэ, маш сайн. За, барьсан чигээрээ амсгалаа гаргаад бие мэдэрлээ. За, саллаад амсгалаа гаргаад мөрөө гараа чийж амраалаа. За, одоо ахаад яг саяах шиг бэлтгэл байдал. Гараараа толлаа, бие эгцлээрээ. За, одоо хөлөө хажуудаа нэг нэгээр нь татлаа. Авлаа, хажууд тал руугаа, хажууд талдаа. Нэг, толлаа. Хоёр, маш сайн. Гурав, дөрөв, жоохон доош нь. Тав, маш сайн. Зургаан, хөвлийгээ мэдрээд. Долоо, найм. Одоо бариад бие мэдэр. Шулуун болгоороо амсгалаа гаргалаа. За, соллоод. Соллоод бие амраалаа. За, одоо хөлөө урагшаа. Хөвлийн дунд хэсгийн булчин дээр бүгдээрээ ажиллана. За, гараа нуглаад өөрлөгөө татлаа. Дөрөв удаа. Дөрөв, сайн байна. Гурав, хоёр, нэг. За, одоо анхаарч гараа. Барьлаа, хажуудаа өгдөгөө болглаа. Тэнийлгээд нэг, хөбай. Хоёр, хөшөө сайн хажуудаа. Гурав, өп. Дөрөв, хөшөө сайн шахаад өг. Тав, сайн. Зургаа, мундаг. Долоо, найм. Барьлаа, бариараа. Хичээгээрээ, бариараа. Маш сайн. За, нуруугаа амраалаад дээшээ. Соллаад. Одоо хөвлийн дээд хэсгийн дасгал хийнэ. Дээшээ харж хөтлөөд хөлөө дээшээ өргөөрөө 90 градус руу. За, гараа толгойн ард авлаа. Өвдгөр нь хөлөө хагас нуглаад. За, тэгээд чээжээ өргөн. Чээжээ өргөлөө өвдөг хоршин. Хоёр, маш сайн. Гурав, дөрөв, тав, мундаг. Зургаа, маш сайн. Долоо, найм. Одоо далаа хөндөрүүлээд хөвлийгээ мэдэр. Нэг, хоёр, гурав, дөрөв. Онц. За, буулгаад одоо хөвлийн хоёр хажуугийн булчинд дасгал хийнэ. Дээш харж хөвтөөд гараа толгойн ард авлаа. Гараа толгойн ард авлаа. Хөлөө нуглаад нэг, дээшээ, хоёр, гурав, дөрөв, хажууд шиг, тав, зургаа, маш сайн. Долоо, найм. Нэг, одоо дөрөв хүн, хоёр, гурав, дөрөв, мундаг. За, бие амраагаад яг саяар шиг чийж аргашаа. Арай хөвтөхгүй бас ихцэх юм биш. За, нөгөө талдаа бүгдээрээ цог яая. Анхаар, чийж хошоо, чийж хошоо. За, эндээсээ явлаа. Нэг, хоёр, сайн хазаад өгөрөө. Гурав, дөрөв, дөрөв, чээжээрээ эргүүл. Гурав, хоёр, нэг. Оба! За, сайн. За, нуруугаа эгцлээд амсгалаа гаргаад солиллаа. Та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.